За сайн бацхан үзэгчтэй та бүхэн игэл визийг хүлээн авч үзэж байна. Улаанбаатарт 16 цаг 10 минут болсон байна. Мэдээний өрөө хөтөлбөр зочны цагаар үргэлжилж байна. Ингээд студид эдийн засагч Жаргалсайхан хүрэлцэн ирсэн. Үзэгчтэй хүмүүст танд энэ өдрийн мэндийг хүргье. За сайн байна уу. Та 2017 оны 2 дугаар сарын 22-ны өдөр өрийн драм гэдэг нийтлэлээ олон нийтэд уншуулсан. За тухайн үед гадна дотоодын олон жишээн дээр Монгол улсын энэ өрийн асуудлыг ер нь хэтийн төлөвийг ялангуяа энэ өрийн өртөө холбоотой хэтийн төлөвийг бол зурглаж гаргасан. Нийтлэлээ төгсөхдөө та яг одоо бол 2 дугаар үзэгдэл дээр явж байна гэсэн. Тэр үед засгийн газар татар нэг тухайн асуудлыг яг хөндөж гаргаж ирээд их хурлын түвшинд ярьж байлаа. Одоо хэддүгээр үзэгдэл дээр яваад байна уу? Үүнээс хойш ер нь нөхцөл байдал аль талтай байна? Өөрчлөгдөж байна уу? Улс орнууд дааж давшгүй өрөнд ороод дампуурхаад өгөхөр гадаадаас мөнгө гуйгаад тэгээд тэрнийхээ тусламжтайгаар өрийг дараад нэг хэсэг явж явах хоорондоо эдийн засгаас сэргийдэг. Тэр үед яг доогоос одоо хагас жилийн өмнө грек тим шатандаа явж исэн, бид нар грек шиг явж байна да гэж би хэлж исэн. Грек өнөөдөр 2-3 жилийн маш хүчтэй тэр austerity measures буюу тэр нөгөө ийм эдийн засгаа нэлээд тийм шахсан байдалд оруулж ягаад төсвөө хасж ягаад тэгээ өрнөөсөө гарах бодлого барьсаар явсаар байгаад одоо өнөөдөр грек эдийн засгийн төсөв нь алдагдaltaгүй болж ирсэн. Манай алдагдал бол хэвээр байгаа. Хэвээр. Бид нар яг грек шиг үлдчихэд байгаа. Яагаад? Яагаад гэвэл тэр засгийн газрын нөгөө тэр бондыг бол $500 сая бондоо бид нар $600 сая бонд гаргаад төлцсөн. 5% байсан юмыг 8% болгоод 5 жил байсан юмыг 7 жил болгоод. Одоо бид дахиад тийм сонголт хийхээс шүү аргагүй нэг сард. Засгийн газар хурдан байгуулагдахгүй бол тэрийгэ хийж амжихгүй магадлал өндөр. 12 сард нөгөө Крисмсийн баяр гээд мөнгөтэй хүмүүс амраад явчихдаг. Нэг сарын дундуур биднээс асуухгүйгээр $500 сая яг тэр өдрийн тэр цагт нь төлсөн байх шүү. Тэрийг төлж чадахгүй маргааш нь Монгол улс дампуурч ингэ зарладаг. Ийм л учир. Грек улс яаж богино хугацаанд төсвийн алдаглалаа тэглэж чадваа? Нөхцөл байдал тун хүнд байсан шүү дээ. Засгийн газар маш тогтвортой. Маш хүнд байсан. Иргэдэн бол ер нь бол төр засгаа хариуцлагатай болгож эхэлсэн. Тэр олон улсын валютын сангийнхаа нөхцөлийг яг биелүүлсэн. Замд нь өөрчлөн Грекийн үндэсний онцлог шин чанарыг тооцохгүй байна гэсэн юм яриаг. Европын холбоотой тавьсан Европын орнуудын өрөө бас тэр авсан мөнгөөрөө хойшлуулж ягаад юуны өмнө улс орны төсөв алдагдaltaгүй байна гэдэг бол тухайн засгийн газар эдийн засгаа хөгжүүлэх нөхцөл нь болж эхэлж байгааг харуулж байгаа. Хэрвээ яад гэж засгийн газар хамгийн том худалдан авагч, хамгийн том ажил олгогч манайх шиг нөхцөл жишээ байна. Энэ хүмүүс алдагдaltaгүй байна гэдэг бол тэдний үйл ажиллагаа хэвэн явж эхэллээ л гэсэн үг. Нөгөө хамгийн том компани, хамгийн том одоо тэр ажил олгогч нь алдагдaltaй яваад эхлэхээр Монголын төрийн өмчтэй компани ч бүгдээрээ тийм байна шүү дээ. Төрөөсөө гадна төрийн өмчтэй компаниуд нь бүгдээрээ алдагдaltaй байгаа учраас алдагдлынхын зөрөөг бид нар бүгдээрээ нийлж ягаад төлж байгаа л байхгүй. Энэ байдал өөрчлөгдөхгүй. Энэ тухай харин ч өчигдөр их хурлын дарга өрийг өрөөр төлөөд удаа явахгүй гэдэг нь харагдаж байна гэсэн. Оройтсон ч гэсэн үнэн л үг л дээ. Тэгээд яах юм? Гэдэгтэр өшөө хариу сонсогдохгүй байна. Шин одоо ерөнхий сайдаар томилогдох гэж байгаа хөрс гэдэг хүн олон улсын валютын сантай бид ингээд цаашаа хамтарч ажилласнаа үргэлжлүүлнэ гэсэн. За гэтэл өчигдөр их хурлын нээлтэн дээр Монгол улсын ерөнхийлөгч үг хэлэхдээ энэ олон улсын валютын сан чинь Монголын үндэсний ингэж байгаа ш Монголын үндэсний язгуур эрх ашигтай яв цав тохирохгүй байна гэж хэлсэн. За тохирсон ч бай, тохироочгүй бай, юу ч гэсэн ганцхан мөчрөөс зурцсан байгаа одоо. Тэрнээс усанд живж байгаа хүн зуурсан мөчрөөсөө тавина гэвэл тэгээд бүгд тэгэл живэн шүү дээ. Тийм учраас энэ дээр тийм яг тохируулах юм байгаа. Гэхдээ мөчрөө тавьж болохгүй гэдгийг л анхаарах хэрэгтэй.
Гэвч олон улсын валютын сангатаа бол ер нь тэр болцлуудын хүлээн зөвшөөрөөд нөхцлүүдэд тохироод энэ хөтөлбөрт хамрагдаад явж байгаа шүү дээ. Ийм нөхцөлд эргэж одоо юу гэдгийг тавьсан нөхцөл болцоог нь эргэж харна гэдэг маань олон улсын валютын сангийн зүгээс ер нь ямар реакц бидэнд үзүүлж одоо болох вэ? Яг мань хүний ерөнхийлөгчийн яг онцолж хийсэн зүйл бол жишээлбэл энэ бол Монголын арилжааны банкудад гадаадын хараат бус зэргэлдэг мэрэгжлийн аудитинг компаниуд орсонтой холбоотой үг гэж харагдаж байгаа. Гол санаа бол Монголын арилжааны банкуудын активыг, хөрөнгийг, зээлийг, чанарыг нь хараат бусаар ахиж тогтооно гэсэн үг. Энэ хаанаас гарсан бэ гэвэл олон шалтгаан байгаа. Банкуудын хариуцлагагүй явдал байгаа. Банк хадгаламж эзэмшигчдийнхаа мөнгө хамаагүй үрж зарж янз бүрийн зээлэнд ил далд үрж байгаа юм байгаа. За хамгийн гол нь хөдөөгийн малчтад малыг нь барьцаалаа зээл өгснгийг тэрийг үгүйсгэж байгаа. Тэрийг болохгүй гэж хэлж байгаа. Тэгэд манай ерөнхийлөгч болохоо тэгээ малаа барьцаалахгүй яаж малчин зээл авах юм бэ гэж. Манайхан малчны өмнөөс ярьж байгаа. Тэгэхээр олон улсын банк бол Монголын банк, олон улсын банк гэсэн ялгаа байдгүй яг эдлхэн системээр ажилладаг машин. Тэр машин дотор зээлийн баталгаа болсон бүртгэлгүй юугээр ч өгж болохгүй. Хүн ярьж өгж болохгүй, юугээр ч өгж болохгүй. А манай малынхан одоо нөгөө эдийн засгийн эрчимтэй хөгжиж яхад малын барьцаалаа зээл өгж хэлсэн юм байна л да. Гэтэл малыг барьцаалж зээл өгөх нь зөв. Ганцхан тохиолдол. Хэрвээ мал болгоны эмтэй чихэн эмтэй тэр мал болгон эзэнтэй эмтэй гэдэг нь баталгаатай болбол Америкийн нэгдсэн улсад 10 үнэ явж байна те. Энэ бол цул хөрөнгө явж байгаа байхгүй. Банкны хүний хувьд бол энэ үнэ биш, энэ хөрөнгө. А Монголд 1000 хонь бол хонь хөрөнгө биш. Маргааш байгаль яахыг банкч мэдэхгүй, ерөнхийлөгч мэдэхгүй. Тийм учраас энэ зарчим дээр зөв суурьж хийхгүй бол ийм хүсэл мөрөөдлөө юу гэдэг сэтгэлийн хөдөлгөөнөө бид банк руу ингээ оруулах тусам бид нарыг тижээж байгаа, ажилуулж байгаа мөнгөний механизм чинь эвдэрчт юм аа, эвдрээд эхэлж байна гэдэг. Тэгэд энэ үгний цаана одоо юу тийм популист урамсгал битгий гарчаасаа гэж айж байна. Өөрөөр хэлбэл эдийн засгийн харилцаа гэдэг чинь онол дээр тулгуурлдаг, бэлэн зурагдсан жортой гэсэн үг шүү дээ. Тий, хүссэн хүсээгүй хүн төрөлхтний бий болгосон шинжлэх ухаан дээр явахгүй бол монголчууд орчин үеийн шинжлэх ухаанд оруулсан ялангуяа байгалийн нийгмийн мөнгө санхүүгийн бид дөнгөж 25 жил явж байгаа шүү дээ нэггээр. Ердөөс өнөөдөр 27 жил л болж байгаа. Тийм учраас бид нар одоо ер нь бол мэдж байгаа мэдэхгүй байгаагаа бол бүх төвшөндөө ялгахгүй байгаа учраас бид эдийн засгийн хямрал ороод байгаа шүү дээ. Тэгээ энд бүр онцгой анхаарахгүй бол энэ бол зүгээр нэг энэ хоёр улс төрийн намын ажил биш шүү гэдгийг төр засаг анхаараач л гэж хэлж байгаа. Та түрүүн хэллээ. Дахиж бонд гаргаж ер нь өр тавьж ээж өмнөх өрөө дарахаас өөрөө дарга зам алгаа гэж. Яагаад бидэнд ганцхан ийм зам үлдчих? Өөр яагаад боломжууд гарч ирэхгүй байна? Гэхдээ харин энийг чинь өр тавьж явах үедээ бодох асуудал байсан шүү дээ. Өр тавьж явах үедээ 2012 онд Монгол улсын засгийн газар бол өрөө төлөх тухай ердөөсөө бодохгүй байсан. Ямар сандаа юунд зарцуулахаа мэдэхгүй 1.5 тэрбум Америк доллар авчаад хаана хадгалахаа мэдэхгүй нэг хэсэг тавьсан. Эсвэл нь яаж хавааснаа мэдэхгүй алга болсон. Тэгээ өнөөдөр хэн хариуцах нь мэдэхгүй хариуцлага тооцож чадахгүй болчихсон. Тэгэхээр одоо энэс цааш одоо шинэ засгийн газар 1 сард их том үр аав. Тэрийг яаж төлөх гэж байгаа вэ гэдгийг нь асуухгүйгээр энэ улсыг хурд айгүй баталж байна. Хүнээс мөнгө хууй гэдгийгээр батлуулах амархан шүү дээ. Тэгээд тэр мөнгөөр өр төлснөөсөө гадна яах юм? Тэр чинь ахаад өр шүү дээ. За чи өр төлжтэй. За түрүүнийх дээр 600 сая долларын өрийг төлцөө. 100 сая доллар илүү байгаа гэх. Тэрийг яах гэж байна? Тэгээ ер нь тэр наад өрийг чинь хизээ төлөгдөх юм гэхээр одоо энэ засгийн газар авахдаа заавал 5 жилийнхийг л аваа. Ягаад гэвэл дараагийн засгийн газар хариуцахаар авч байгаа байхгүй. Төр засагт байгаа хүмүүс 4 жилээр амьдарч байна. А бид нар 4 жилээр биш. Бид нар 400-4000 жилээр амьдмаар байна. Тэгээ ингэж харахын тулд наазах нь нэг 10 жилээр бодмоор байна шүү дээ. А энийг бодох чадвар байхгүй байна, хүсэл байхгүй байна. За зарим тохиолдолд мэдлэг байхгүй байна.
Тэгээд тэр татварыг юу өрийг өрөөр төлөхгүй тулд эдийн засгийг одоо би төрөлжүүлнэ гэж нэг хүмүүс сайхан ярьж шít. Та ч олон жил ярьж байгаа. Тий. Эдийн засгийг төрөлжүүлэхийн тулд яах ёстой гэдэг юу хийхээ л яриад байгаа. Экспортод малаа гаргана. Тэгин энэний цаана хин яаж хин гэдгийг төр засаг хариулахгүй байна. Хин гэдэг үгэнд төр засаг хариулахгүй байгаа учраас Монголын томоохон төслүүд ердөөсөө явхаа байцсан. 5 дугаар цахилгаан станц бол хамгийн тод жишээ. Дараа нь тэр цэвэрлэх байгууламж хамгийн тод жишээ. Улаанбаатар хотын шинэ онгоцны буудлыг хэн удирдах вэ? Хэн менежмент хийх вэ гэдэг нь бас хамгийн тод жишээ. Хэн гэдгийг нь тухайн төр засгийн эрх мэдлийг авцсан гартаа байгаа хүмүүс өөрсдөө хийх гэж оролдож байгаа учраас түрүүнийхээ хийсэн бүх юмыг үгүйсгээд тэд нар өөрсдөө ер нь бол энэ төр засагт холбоотой байгаа хүмүүс өөртөө холбоотой бизнес хийхийг хуулиар хорих хэрэгтэй. Тэгэхгүй бол өөртөөгөө холбоотой бизнестэл төр засгийн төсвийн мөнгө өгж जैन, концесс өгж जैन, төсөв авж जैन, хамаатан садантай үр хүүхдийнхээ кампанид юм дамжуулж जैन. Гэхдээ энийг л болиодох гэдэг байгаа шин. Энэ эдийн засгч айгүй ингэ шин. Төр засгийн шийдвэр гаргаж байгаа хүмүүс хулгайлж болохгүй гэдэг зарчим. Өр тавиад мөнгө хуваарлахтаа бид хөгжлийн зээлээр санхүүжүүлж болох байсан ажлууд руу хөрөнгө оруулсан. Тараачсан. Яагаад гэж? Яагаадгүй тэр үед эрх мэдэл шийдвэрийг гаргаж ирсэн хүмүүс 4 жилийн дараа тэд нэр байгаа ч үгүй ч. Бошоохон хурдалж авъя гэж дуртай төсөлдөө хурж аваад одоо болтон нуугаад хэн яаж авсныг учраа олохгүй байх шин. Яагаад олохгүй байх? Яг учраа олох ёстой хүмүүс нь бас өөрсдөө холбоотой учраас өнөөдөр манай ямарч энэ авсан мөнгүүд хайшаа орчих вэ гэдэг ил тод хараат бас тайлан яагаад гарахгүй байгаа юм. Уулаа идлээ гэсэн хаа байгаа юм. Тэг хинтэж хариуцлага тооцохгүй болохоор чи яаж энэ төр засаг энэ ахиж зээлээс бидний гаргах юм бэ? Би итгэхгүй байна. Энэ хоёр нам ер нь энэ өнөөдөр байгаа төр засгийн хүмүүс энчнээс гаргана гэдэгт би үнэхээр итгэхгүй байна. Төлбөрийн болохоор ингээ ард түмэн мэдэхгүйгээр инфляцаар төлж байгаа. Мэдэхгүйгээр ханшаар төлж байгаа. Тэгээд ингэ суугаад авах. Ер нь инфляц ханш гэдэг бол төр засгийн лууртай холбоотой. Төсвийн сахилгууд хэрвээ сайн байсан бол ийм зүйл гарахгүй байх байсан. Тийм, муу байгаа гол шалтгаан дахиад авилгын асуудал. Авилгаа зогсоохгүйгээр энэ өрөөнд байгаа цагаан зааны тухай ярихгүйгээр бид ямар ч асуудлыг шийдэхгүй. Тэгээ өнөөдөр шинээр тэр бий болж байгаа засгийн газар амлсныхаа дагуу энэ авилгацсан хүмүүстэйгээ уулзраа олж чадахгүй бол өөрөө ч урт насгүй. Яагаад гэвэл бид нар энийг инфляцаар төлж эхэлнэ. Энийг мөнгөний ханшаар төлж эхэлнэ алдагдлаараа. Монгол төгрөгийн алдагдлаар уналтаар бид төлнө. Зээлийн зарцуулалт эдийн засагт үр өгөөж ерөөсөө өгөөгүй гэж юу? Үгүй бид нараа үр өгөөжийг өгсөн яг тэр хэсгийг нь шинээр олон зам тавигдсан барайд авах газар юмнууд байгаа. Гэхдээ ямар үнээр юу авсан бэ гэдгийг л би ярьж байгаа. Жишээлбэл энэ улс ингээд юу гэдгийг $1 гэж бодъё тийм үү? Доллараар ярих юм бол энийг $10 нь миний өмнө тавьсан байгаа бол одоо үнц нь биш мөнгөний үнц нь гэдэг ойлголтын зөрөө гарч ирж байгаа байхгүй. Өөр газар би 10-аар авах хэрэгтэй 10 ширхгийг авч явах юмыг та надад энэ нэгийг өгчөө энэ одоо ингээ ус болж ийнэ гэвэл би тэр 9-ийн тухай асуудлыг ярьж байгаа байхгүй. Ер нь бол ардчил гэдэг бол энэ 9-ийг нь авах мэдэх мэдээлэл авах эрх байхгүй. Энэ бас байхгүй. Энэ тухай мэдээлэл өгөх байхгүй тэр чинь төрийн нууц ч гэдэг юм уу янз бүрийн шалтгаанаар байхгүй. Байгаа юм бол хаа байгаа энэ мэдээлэл ер нь Монголын энэ өрийг хаан зарсан мэдээлэл хаа байгаа. Хаанч байхгүй. Энэ усыг 10 биш $1 юмыг 10-аар авчихсан уу, 7-оор авчихсан уу, 6-аар авчихсан юм уу гэдэг мэдээлэл хаа байгаа юм. Хаач байхгүй. Ягаад гэвэл энийг тэгж авалцахад шийдвэр гаргасан бүх хүмүүс оролцсон учраас. Тэгэл тэр оролцсон хүмүүсийг нэг нөгөөгөөр нь солиод төр засаг өөр болно гэж хэлж байх. Төр засаг эдийн засгийн бодлогоо өөрчлөхийн тулд хэд хэдэн суур юм хийх ёстой. Төрөлжүүлнэ энэ төр гэж ярих биш. Яаж гэдгийг ярих хэрэгтэй. Яаж гэдгийг мэдэхгүй байгаа бол мэддэг хүмүүсээс нь асуух хэрэгтэй. Монгол улсын эдийн засгийн төрийн институтууд тогтвортой байх хэрэгтэй. Тэхийн тулд төрийн энэ компаниудыг бүгдээрийн хувьцаат компани болгох хэрэгтэй. Төрийн энэ бүх компаниудыг хувьцаат. Ягаад гэвэл төрийн компани бий болмос монопол бий болж байгаа. Үнийг засгийн газар тогтоохоо болох хэрэгтэй. Үн тогтоосноор одоо жишээлбэл энэ бензинүүд онгоцны бензин
Монопол. Мят монопол. Туризм байхгүй. Мят өөрөө нисч чадахгүй хүний нисэгдэггүй. Тэгээ зөвөр ажиллаа ирсэн хүмүүсийг жуулчин гэж тооцож суугаад байдаг. Аялал жуулчид хичнээн олон хүнийг ажилтаа болгодог. Дотоод нислэг байх. Хоёр компани арайч амжуулж байгаа. Гэх мэтэр энэ наазахын юмнуудаа ингээд хурдан шийдэхгүй юм бол мятыг хувьчлахгүйгээр, үнийг чөлөөлөхгүйгээр, монополийг арилгахгүйгээр төрийн өмчийн компаниудыг хувьцаат компани болгохгүйгээр энэ ууж идсэн улгайсан нөхдүүдтэй хариуцах тооцохгүйгээр манай эдийн засаг хизээж хөрнөөс гарахгүй. Бид нар ахаад өрийг өрөөр төлөөд яваад байх болно. Хэн төлдөг юм? Энэ өрийг авсан хүмүүсийг санаж байна хэн байсан. Одоо тэд нарыг интерполоор ч олохгүй. Та бид нарыг олно, ард түмнийг олно. Тэгээд хараа шууны өдийг зулгааж яхаа төлж байгаа байхгүй. Ард түмэн ганц дуурахгүй байгаа. Өдийн зулгааж яхад дуурахгүй л байна. Зулгааж яхааг нь ойлгохгүй байгаа. Бондын эргэн төлөлтийн мэдээг харахаар өнгөрсөн хавар харж байсан их бага хувьтай байсан. 8 орчим хувьтай л байсан ерөөс. За энэ хувь хэмжээ өдд бол нэг өсөг баг. Бондо бид нар ер нь иргэд төлөөгүй ш. Бидний бондо давхар бондо гаргаад төлөөд манай өрөл нэмэгдээд байгаа ш. 500 саяг 600 төлсөн. Одоо бид 660 сая төгрөгийн нэгдүгээр сар төлнө. Тэр нэг 700 сая долларын бонд босгох байх. Өөр сонголтч байхгүй. Үр дүнд нь 40 сая доллараар энэ удаа нэмэгдэн түрүү 100 сая доллараар нэмэгдсэн. Нэг битээр дараагийн үеийн төлж ш. Номхомор ноолоход амар гэж тийм. Ачаагийн нэмэл байгаа. Нөгөөт нь одоохондоо нэг харж л эхэллээ л дээ. Тэгээ өөрхийн нэмүүлээл байгаа. Аль зэрэг нэмхийн юм болгонд хязгаар байгаа. Энэ бүхний нэмээд байгаа цаад суур нь бол энэ том авилга гэж яриад байгаа юм а арилгахгүй байна. Нөгөө талд бид олон улсын аудитын сангийн хөтөлбөрт хамрагдчихсан байна. Цаад утгаараа бид төсвийн хаалдаглалыг бууруулах гэдэг байна. Нөгөө талдаа төсвийн сахилга батыг бид одоо сахих гэдэг юм л. За яг одоо ингэ дараагийн санхүүжилтийн хэлэлцээр улс төрөөс болоод ингээд төр гацчихлаа. За засгийн газар байгууллагад хэлэлцээр үргэлжлээд явах байх. Төрийн тэргуунд ерөнхий сайдад нэр дэвшиж байгаа хүрээсийг бол валютын сангийн хөтөлбөрөөр үргэлжлүүлнэ гэдгээ бол хэлчихсэн байна. Төсвийн сахилга бат ер нь одоо хэр хугацаанд сайжрахаар байна. Эсвэл одоо юу гэдэг шууд валютын сангийн хөтөлбөрт орсноороо төсвийн сахилга батад эрг үзүүлэлтөд тэр дороо гараад ирэх хэрэгтэй юм. Тодорхой цаг хугацаа бид одоо бас хүлээх хэрэгтэй. Төсвийн сахилга бат дээр ямар нэг маш хүчтэй хяналт тогтоохгүй бол одоо сая тэр татвар нэмэгдсэн, экспорт нэмэгдсэнээс болоод 840 хэдэн тэрбум төгрөгөө хаашаа хийгээгээ дахиад байгаа байхгүй. Тэрийг чинь шууд аваад нөгөө өөр төлөвтөд оруулах юм бол бидний гадаад дөр багсан шүү дээ. Тэр тухай хэн ч ярихгүй байгаа. Мөн ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө 161 тэрбум төгрөгийг 36 цагийн дотор хүмүүсийн хүүхдүүдийн нэрийн даасан шилжүүлсэн. Гэхдээ нэг харахад хүүхдүүдэд мөнгө өгөх юу нь буруу байх. Нөгөө харахад энэ талдаа өрөнд ороод өрөөрөө ингээд тараагаад байх уу гэдэг асуудал байхгүй. Тэгэхээр энийг тарааж байгаа хүмүүс нийт ард түмнийгээ бодсон биш зөвхөн сонгогдохоо бодсон л алхмууд хийгдээд шүү. Энийг популизм гэдэг тийм. Тэгэд энэ ядуу оронд популист хүмүүс гарч ирж байгаад улс орноо бүр ингээд хадны хавцал руу аваачаад ирмэг дээр аваачаад нь явдаг. Венесуэла, Зимбабве. Тэгээ унаад эхэлсэн шүү хүмүүс. Тэгэхээр энийг бид хэрвээ ухаантай юм бол төрүүлж, харж, зогсоож, ярилцах хэрэгтэй байна. Мэдээлэлтэйгээр хоорондоо мэтгэж хэрэгтэй байна. Хэвлэл мэдээллийн хэрэгсэл чөлөөтэй баймаар байна. Өнөөдөр хэвлэл мэдээллийн хэрэгсэл ба штэ өөрийнх нь нам юм уу даргатай холбоотой бүх хэвлэл мэдээлэл юмыг гаргахгүй байна. Өнөөдрийн би өдрийн сонинуудыг үзлээ л дээ. Монгол улсын ерөнхийлөгчийн улсын хурлын нээлтэн дээр анх удаага хэлсэн үгийг ганцхан өдрийн сонин бүтнээр нь хэвлсэн байна. Бус нь хэвлээгүй байгаа байхгүй. Энэ юу харуулж байгаа? Өнөөдөр Батболдог гэдэг хүн Монгол улсын ерөнхийлөгч. De facto, de jure. Энэ хүн манай ерөнхийлөгчийн хувьд бид нар хэлсэн ярьсан бүрэн мэдэх ёстой. Энэ тухай бүрэн үзэл бодлоо илэрхийлэх ёстой. Хэвлэл мэдээ сонинууд яаж хандж байгаа юм жишээ бэ? Монголын сонинууд, телевизүүд яг улс төрөөр хуваагдсан байна. Ийм нөхцөл бид бодиттой үнийг хүмүүс мэдхэд хэцүү. Хүмүүсийн толгой эргэцсэн байна. Зарим нь өдөрт 3 эргэж байна. Ийм байдалд бид нар яаж энэ юмаа бид мэдээлэлтэй ярилцах юм бэ гэдэг асуудал Монголын нийгмийн өмнө байна.
иргэний нийгэм маш сул дорой хөгжилтэй байна л гэж бодож байна. Эдийн засгаас бизнесээс төрийн оролцоог багасгая гэж та хэлж байна. Өчигдөр ерөнхийлөгч үг хэлэхдээ алтан дээр төрийн хяналтыг ер нь тогтооно. Энэ чиглэлээр хуулийн төслийг бий удахгүй өргөн барина гэж хэлсэн. Энэ тал дээр та ямар бодолтой вэ? Хоёр ялгаа байгаа юм. Төр өөрөө бизнест оролцох, хянах гэдэг бол шал өөр функц байхгүй. Оролцох, хянах хоёр. Төр ер нь бизнесийг ер нь Монголд болж байгаа бүх үйл явдлыг гурван агуулгаар хянах ёстой. Байгаль орчинд хүний аюулгүй байдал, хүний хөрөнгөд хор хөнөөл үзүүлж яах үгүй юу гэдэг талаас нь бүгдийг хянах ёстой. Энэ бол төрийн үүрэг. Алтны олборлолт нь өнөөдөр байгаль орчин хядаж байна. Бид нар олборлож байгаа алтынхаа 3-2-ыг хаашаа явж байгааг мэдэхгүй байна. Тэгэхээр чинь ерөнхийлөгч хэлж байгаа энэ санаанаас үнэн ш. Гэхдээ энэ ард түмэн чи ямар ч хожоо болохгүй байна штэ гэж мань хүний хэлж байгаа зөв. Төрх хяналтаа хийх нь маш зөв. Харин ч Монгол улсын олборлуулсан алт хаанаас гараад байгааг учрыг нь олоод үнэхээр ерөнхийлөгчийнхаа үгэн сонсдох юм бол тэр мафиага зогсоогоод өгөөч гэдгийг бид хэлжмээр байна. Тэр нинжа гэдэг хүмүүс ажиллаад байгаа. Тэд нар чинь баахан ажиллаж нэг жоохон алт олоод тэрийг шүн нэг хүн бэлнээр худалдаж авчаад шүү дээ. Тэрийг хэн аваад тэр хаашаа гаргаад байгаа юм бэ гэдгийг хэн чадахгүй юм ямар төр вэ? Ийм наацхан юм хийж чадахгүй бидний хөрөнгийг алдаад байгаа бол ямар төр вэ? Хил хязгаараараа хөрөнгөний чи хулгайлаад явж байхад хамгаалж чадахгүй юуных нь төр вэ? Ийм л асуудлыг ярьж байгаа. Түүнээс биш ерөнхийлөгч энэ дээр бол одоо ингээд алтны компаниудыг бүгдээр ингээд өгөө явуулчих гэж хэлээгүй байх. Энэ алтаа хаашаа явж байгаа хэн яаж авж байгааг хянах нь зүйтэй харин оройтсон ч гэсэн зөв гэж би бодож байна. За улс төрчид ингэж яриад байгаа. Монгол улсын нийт төр за Монгол банкны одоо сайтаар гарсан хамгийн сүүлийн тоо мэдээ гаргахлаар 25 тэрбум доллар болчихсон байна. Улс хувьсгалын өөр нийлээд. Улс төрчид юу гэж хэлдэг вэ гэхээр тайвшраа наад үрийн чинь баг дийлэнх нь бол хувийн хвшлийн өрөө. Засгийн газрын өөр нь 30% буюу 7.8 тэрбум доллар байгаамаа. Гэтэл зарим тохиолдолд засгийн газар хувийн хвшлийн тавьж байгаа өрн дээр бол баталгаа гаргаж өгч байгаа шүү дээ. За өчигдөр их хурлын дарга ингэж хэлсэн. Монгол улсын засгийн газрын өр 17 оны 8 дугаар сарын байдлаар 19.8 их 80 төгрөг байна гэж дотоод гадаад их өр өрч. Манай эдийн засгч нь өөрөө 24 орчим байхгүй. Их 80 төгрөгийн эдийн засгт. Тэгэхээр дотоодынхоо нийт бүтээгдэхүүний ийм хэмжээний зөвхөн засгийн газар нүртэй биш. 73% гэсэн. Тий. Тэгэхээр за тэгээд нөгөө хувийн тухайд ярихгүй ш бид нар тэр учраа олно байх гэж найдаж байна. Тэгэхээр ийм өртөө байгаа нөхцөлд энэ дотор бол аливаа нэгэн хувийн компанид баталгаа гаргаж өгсөн бол орох ёстой. Баталгаа бол зээлийн баталгаа бол өөрийнхөө тусгай сан үүсгэдэг баланс дээр тийм шаардлага тавигддаг юм. Тэгэхээр засгийн газрын тэнцвэр дээр баланс дээр энэ тусгай нөөц нь орчоод энийг би 19 бараг 20 орчим их 80 төгрөгийн өртөө байна гэж харж байна. За тэгэхээр энэ их мөнгө ч одоо яг хин хинээр энэ чинь төрийн өмчтэй холбоотой компаниудын өр байгаа. Тийм үү? Энэ авсан өрүүдийг хин авсан хизээ төлөх гэж байгаа юм. Ялгаа. Энэ тухай маш нарийн гаргаж ярихгүй юм бол энэ зөвөр хоосон статистик болоод яваад байгаа юм. Тэгээд яг энийг ярихгүй байгаа. Энэ хоосон статистик байгаа учраас эдийн засгийн хүчтэй хөдөлгөч наазахан шаардлагатай том мега төсвч явахгүй ш. Ягаад энэ бол биднэрт хэрэггүй дээ биш. Өнөөдөр Улаанбаатар цахилгаан станц хэрэгтэй. Улаанбаатарын цэвэрлэх станцын энэ чинь өдөр болгон үнэрээрээ энэ хотыг өмхий болгоцсон. Хүн болгонд өглөө болгон сануулах гэж шүү дээ. Сануулж байгаа байхгүй тэр үнэр чинь. Хуучин хажууд нь байсан хоёр байшингийн л гомдол гаргадаг байсан. Өнөөдөр Улаанбаатар хорд тэр чигээрээ гомдол гаргаж байгаа. Энийг хизээ шийдэж чадахгүй. Яагаад вэ? Яагаад гэвэл хүн болгон өөрийнхөө ашиг сонирхлыг олгоод хүн болгон нөгөө Криловын үлгэр шиг ачааг нэг нь тэнгэр рүү, нэг нь далай руу, нэг нь газар руу чирж байгаатай адилхан болчиход байгаа. За энэ пүрэв гарагт сая хурал ерөнхий сайдыг бараг томилж байгаа. Тэгээд араас нь бүрэлдэхүүнийг яриад яваад байгаа. Тэгэхээр шинээр байгуулагдах засгийн газрын нийт төрөнд хийх ёстой ажил нь мэдээллийг ил тод болгох гэдэг дээр та юу санал нийлж байна уу?
Нэгдүгээр заавал тийм байх ёстой. Ягаад гэвэл тех тусмаа тэр засгийн газар иргэдийн дэмжлэгийг авнаа гэдгийг шинэ сайд бодооч гэж бодож байна. Хоёрдугаар саяхан өгсөн ярилцлагатаа хүрэлцэх бай энэ тэр үндэсний хоримтлалыг бий болгоно. Байгалийн санг байгуулна гэж хэлсэн. За хүрэлцэх гэдэг ерөнхий сайд. Байгалийн сан гэдэг юмыг яг энэ нэрээр нь энэ хоримтлалыг эхлүүлчих юм бол ядаж тэгээ хуулийг гаргачих юм бол тэр хүн бол 30 дахь ерөнхий сайдынхаа хийж болох хамгийн том зүйлийг хийж чадна гэсэн үг. Түүнээс наагур хийж чадахгүй. Яагаад? Түрүүний ярьсан асуудал яг хэвээрээ байгаа шин. Энэ том авилгын асуудлыг хин ч яриаггүй сая засгийн газраас солилцсон, хин ч яриаггүй шинэ засаг гарч ирж байгаа. 4-5 суур асуудлыг шийдэхгүйгээр Монгол улс хөгжихгүй. Бид нар шударга ёс тогтохгүй. Энийг би эртөө таны төрөлд орохдоо ярьсан. Зоригийг хин захиасан бэ гэдэг юм байхгүй байна. Эрдэнтийн асуудал байна. Тийм биз. Тэгээд энэ бондыг хин аваа зарцуулсан байна тэргээ. Гэх мэт 4-5 асуудал байгаа. Эртөө би танаа ярьсан 7 хоногийн өмнө байна уу? Энэ асуудлыг ярихгүйгээр бид урагшаа явж чадахгүй. Энийг намаа боснуулахгүйгээр бас ярьж чадахгүй. Тэр хятадын тухай Америкийн нэг улс төр судлаач Бжинский хэлсэн үг. Энэ хятадууд авилгатайгаа тэмцвэл намаа дуусгана. Тэмцэхгүй бол улс орноо дуусгана гэсэн тийм үг үйд. Тэр үн шиг бид нар үнэхээр энийг авилгатай тэмцэх юм бол бид энэ хоёр улс төрийн намтай ер нь нэлээд хатуу тооцоо бодог. Тэрийг мэдж байгаа учраас энэ хоёр хилэнч гар ширлээ гэсэн тооцохгүй. Хоёр чиглэлд их холбоотой юм шүү дээ. Ялангуяа хамтарсан засгийн газар байгуулна гэдэг бол улс орны хувьд бол шударгын явдлын хувьд нэг алхам хойшоо болчиход байгаа. Манайх шиг ийм авилгалтай орнд. Герман шиг бол ард иргэд нь ухамсартай мэдлэгтэй шаарддаг орнд бол хэдин хавсарсан энтэйж хавсарч болох юм байна. Тэгэхээр Монгол ардын намын гишүүд төдийгүй олон нийт шинэ засгийн газрын тэргуунд их найдлага тавиад байгаа шүү дээ. Би ч гэсэн. Тий, гэхдээ тэр зоригоос гадна маш нарын ухаалаг байх хэрэгтэй. Ухаалаг байна гэдэг бол тэр Монголын улс үндэстний онцлог энэ төргээд ярихгүйгээр зүгээр л дэлхий яаж ажилддаг юм бэ гэдгийг мэдэх хэрэгтэй. Мэддэг хүмүүсээс нь асуух хэрэгтэй. Тэгээд яг манайд суурилсан ажлыг эхлүүлэх хэрэгтэй. Тэгэл бид нар нэг дэлхийгээс тусдаа гариг байгаа юм шиг л боо юм яриад байгаа байхгүй. Хүн болгон дэлхийн улс орн болгон зарчим найдлах. Асуудал нь өөрөө гэтэл суур найдлага. Ардчилсан оронд төр засгийг сонгохоос гадна хямдаг л байх. Хэн чадахгүй бол бид нар энд юу ч өөрч чадахгүй. Тэгээд энэ буруутай болж бид нар өөрсдөө буруутай болж байгаа. Хэн чадахгүй. Таны хэлэл дээр асуудлын гол нь монголчуудад бий гэж дуусгасан байсан. Тий. Бид нар өөрсдөө энийг мэдээлэл авмаар байна, мэдлэгтэй болмоор байна. Тэгээд энэ төр засгийг бүх төвшөндөө шахмаар байна. Болохгүй бол солидог механизм тавиах хэрэгтэй, шаардах хэрэгтэй. Ялангуяа шударга ёсыг. Тэгээд тэр улс төр засаг захиргааны айл том дарга болсон хүн л ягаад чи илүү баяжаад байдаг энэ ямар систем ажиллаад байгаа. Төр засаг бол юмыг бүтээдэг. Юмыг хуваарлдаг. Гэтэл тэр хуваарлтаас нь хэдэн хүмүүс авчиад байна шүү. Тийм байхгүй, адилхан байх шүү. Төр засгийн үйл ажиллагаа ил тод шударга хүртээмжтэй байх шүү. Хэрвээ тийхгүй бол өнөөдрийн Монгол шиг баян ядуу улам ялгаатай болоод энэ унаа тэргээ хараа. Хотын асуудал тийм. Ийм л болчихж байгаа байхгүй. За ингээд бидний ярилцах цаг дуусч байна үзэгчтэй. Эдийн засагч Жаргалсайхан өөрийн асуудлаар өөрийн байр сууриа та бүхэнд илэрхийллээ. Ингээд танд баярлалаа. Ажлын амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа.